Одоо өнгөрсөн жилүүдийн 19 он, 20 он, 21, 22 оноос хойш одоо компаниуд тендер аваад тэр ажлаа хийлгүй орхисон маш олон ажлуудыг орхисон. Тэгээд одоо жилд нэг жоохоо явуулаад орхидог дээр иргэдэд одоо хүрээд үйлчлэх хэвээр ажлууд оцорч байгаа. Тухайлбал одоо төв халуун усны асуудал маш хурцаар тавьж байна. Халуун усны асуудал дээр бол одоо хэн хаана ямар алдаа гарсан, ямар буруу байгаа гэдгийг тогтоогоод манай Ховд аймгийн инженердээс бүрдсэн баг бол хаана ямар алдаа байгааг тавьсан. Гэтэл бол энэ алдаа бол талдаа одоо олон талд компани хариуцлагагүй үйл ажиллагаа, зургийг нь зохиосон хариуцлагагүй үйл ажиллагаа, энэ одоо үйл ажиллагааг шахаж одоо тухайн үед энэ алдааг богино хугацаанд засаж ажиллуулаагүй томоохон жижиг алдаанууд нийлээд халуун усны барилга орших. Халуун усны барилга ашиглалтанд орохгүйгээс болж одоо хичнээн иргэд яаж хохирч бид нар иргэдэд үйлчлүүлж яаж алдагдуулж байгааг одоо харж байгаа. Гэхдээ одоо би та бүхэндээ бас амлая. Одоо ямар ч тохиолдолд одоо энэ халуун усны барилгыг одоо ойрын хугацаанд ажилд оруулж ашиглалтанд бүлээж авах асуудлыг гардан зохион байгуулж ажиллана. Зөвхөн халуун ус гэлтгүй яг одоо илэрхий одоо нөгөө иргэдэд их хүртээмжтэй байдгаараа энэ мэдгэж байгаа боловч үүнээс цаана бас маш олон тогтчил, соёлжилт, бүтээн байгуулалтын маш олон үлдсэн одоо 40 гаруй ажил. Энэ ажлуудыг одоо тусгаалan комисс гаргаад шахаж ажиллаж ажиллана. За компани хариуцлагагүйгээс болсон байх юм бол тухайн компаниудын эрхийг нь хасах одоо бид нар хилдэгтэй нэг жагсаалт, хар жагсаалтанд оруулах гих мэт чинь одоо зөрөгтэй шийдвэрүүдийг авнаа гэдгийг бас та бүхэндээ хэлье.